Сайн байцгаана уу? За өнөөдөр Кара Диор буюу монголчуудын хэл заншсанаар хард орж багш маань тэнгэр дэвшээд 49 хоног нь болж байна. Дэгдэнгийн Тserenchunt миний би энэ өдөр багшийнхаа гэгээн дурсалыг хүндэтгэн санан дурсаж сууна. Би Кара багштай 2004 оны намар Индианагийн их сургуульд ирээд нүүр тулан танилцсан юм аа. Өнгөрсөн хугацаанд би багшаасаа маш их зүйлийг сурч мэдэж авсан. Би дурж багшаас хоёр замаар суралцж байсан гэж хэлж болно. Нэгдүгээр нь монгол хэл соёлтой холбоотой янз бүрийн асуудал гарвал багшаасаа асууж, эрдэмшилгээний хуралд илтгэл бичгтэй багштай норгийг нь үзүүлж, зөвлөгөөг нь аван хэлсэн их сургуулийг нь уншиж засаг залруулдаг байсан. Хоёрдугаард нь багшийнхаа хичээлүүдэд сууж суралцж байлаа. За Кара багшийн шууд удирдлагадор би хар хором хотын нэрийн түүхийг мөшөхгүй гэсэн өгүүллийг бичсэн нь Монголын шинжлэх ухааны академийн эрдэм шинжилгээний бичигт хэвлэгдсэн билээ. За манай оюутнууд монгол хэлний хичээл дээр монголын уран зохиолоос уншиж орчуулах хийдэг. За миний нэг шав Алисед нь Пендвийн пүрэв дөржийн Чингис шүлгийг их сайн орчуулсан. За түүний орчуулгыг багштайгаа олон удаа уулзаж ярилцсан. Багш маань маш сайхан орчуулга болгож өгсөн юм аа. За багш надад имейл бичгтээ хоёр галэг хэрэгэлдэг байсан. Нэг нь уйгурчин монгол бичгийн галэг, нөгөө нь монгол кирилл бичгийн өөрийнх нь галэг. За сонирхолтой хэлэхэд багшийн кирилл бичгийн галэгт кирилл өө үсгийг латин о и у үсгийг латин ю игээр тэмдэглэдэг байсан. Сүүлийн жилүүдэд монгол хэлний сурах бичиг бичих явцдаа бид Кара багшаас монгол хэлний зүйг тайлбарлах тал дээр олон сайхан зөвлөгөө авч байсан юм аа. Нэг удаа багш маань монгол кирилл үсгийг монгол оросчин үсэг хэмээн хэлж болно гэж тайлбарлаж байсан юм. Тэгээд номондоо энэ нэр томьёог хэрэглэхээр шийдсэн. За энэ нэг зүйлийг хэлэхгүй өнгөрч болохгүй мэд санагдан манай Кара багшийн эхнэр Марта сүүлийн жилүүдэд өөрийнхөө бүхий л амьдрал цаг завыг Кара багшийн эрүүл мэндэд зориулж түүнд маш их халамж анхаарал тавьдаг байсан. Тухайлах юм бол өрөөндөө ажиллаа хийгээ сууж байхад нь уцаар ярьж, саахраа үзэх, хоолоо идэх цагийг нь хүртэл сануулдаг байсан юм аа. За ингээд олон зүйл өршилгүй хамгийн сүүлд нь 14 жилийн өмнө миний хүсэлтээр бичиж илгээж байсан Кара багшийнхаа миний өвчл хэмээх бичвэрийг уншин энд дурсамжаа өндөрлөё. Миний өвчл. Мажарын монголч хард орж би багаасаа элдэв бичиг үсэг сонирхсоор дунд сургуулийн сурагч байхдаа мажарын улсын номын санд төвд үсгийг номоо сураад түүнийг өөрийн нууц бишиг шиг хэрэглэж үзв. Талхчин нагас аавынхаа нэг газар зүй номод ангуудаа уран үсэгтэй босоогоор уншдаг монгол бичиг монгол улсын сүл байсан соён тэмдгийг харж гайхав. Хожим Будапештийн их сургуульд легити багшаар монгол бичиг сонгодог монгол хэл заалгаад тэр үед мажард аялж байсан монголчууд алдарт зураад сүлтэн эрдэмтэн эрэнчин зэрэг авгай нарын амнаас бичгийн монгол үгийг яаж дууддагыг ажигласаар бага зэрэг халах монголтай болсон билээ. Хожим өөрөө ч монголоор олон удаа очиж хот хөдөөгөр явж шинэ хуучин олон ном үзэж бас гэртээ 40 жил монголоор ярьсан болохоор монгол хэлийг нэлээд сайн сурсан юм. Монгол хэл, аялгуу, бичгийн соёл, соёлын түүх, уран зохиолын тухай хэдэн зуугаад өгүүлэл, шүүмж, орчуулга, тойл бичиг, ном зэргийг хэвлүүлээд 73 насныхаа энэ шар хулгарн жилд бас эрт одоогийн түүхийг гайхаж шинэ юм сурахыг хичээж явна. Хард орж Яслав. Yes,